За, hi guys. Өнөөдрийн бичлэгээрээ компьютер дээр гүйдэг тоглоом тоглоно. Би нөгөө нэг шинээр гарсан дөрөвдүгээр world дээр ороод ирлээ. Yo fuck. Yo fuck. Тэгээд энэ жижиг сажиг асуудлыг битгий тоогоорой юм аа. My Wi-Fi, а юу, англи хэлгүй ч худлаа те. За, миний Wi-Fi олигтой болж өгөхгүй байгаа. Тэгээд ийм юмнууд гоё юмнуудтай байна. Oh fuck man. Буцахаас та тэрэнд юу болох гээд байгаа юм бол? За, ойролцоогоор нэг цагийн дараа шоу моо аа болох гээд байгаа юм шиг байна. Oh fuck. Oh shit на. Тэгээд манайхан сайн like sub дараарай. Like sub дарах юм бол би илүү их урам аваад бичлэг аймар их оруулна. Тэгээд вау, би тэгэхдээ гэртээ байж магадгүй юм байна. Миний ээжийн миний энэ ээж утас байхгүй юу? Ээжийн утас юу лээ? Дата муутайгаа. Тэгээд бас Wi-Fi ээжийн ажлынх нь Wi-Fi ч муу байгаа. Аа, энэ аваргууд нь юм уу? Би аварга болчих л доо тий. За, окей. Let's go. Yo fuck. За, sorry. Sorry. 30 30. Наны на энэ яадаг юм бол? Зүгээр юм болов уу? Yo fuck. Yo, энэ яадаг юм? Зодолддог юм уу те? Аа, намайг дагаад энэ хоёул фоксдгүй аа. Ман ч нас юу лээ жинхэнэ амьдрал дээр суниадаг штэ. Би 30 суниаж чадна штэ. Ой, би 30 суниадаг штэ. What, энийг авдаг юм байна. А, шилжиж байгаа юм байна. Аа, окей. 3 3 наа арай штэ. Намайг доромжлоод юу байгаа мó гэмээр л байна. Манайхан сайн like sub дараарай. Level 15 юм уу? За. Яадаг юм бол энэ? Зүгээр л юм шүү. What? Доош ордог юм болов уу? За, мэдэхгүй. 20 level 20. Би чинь 27 юм биш үү? Урагшаа. Аа, энэ юу юм бэ? Энэ бас юм уу? Энэ аа биш юм бэ? Энэ одоо нөгөө мочи тийм мочи гэдэг юм юм бол мочи арайч биш юм аа. Мэдэхгүй. Аа, энэ гүйдэг юм нь шүү дээ. Энэ одоо энэ харагдаад байгаа за чи би буцчих. Одоо за чи дахиад явчих. Энэ нөхөр байхгүй юу? Саятан юм байх даа. Канадын алдартай хүн болоод ингэж байгаа хаа. Нэг түрүүнээс хойш энэ аймар алдартай хаа. Өө юу, би гей биш. Би гей биш. Тэврэх чинь би гей биш ээ. Аймар алдартай эрэгтэй хаа. Тэгээд юу лээ энэ тоглоом дээр ингэж байгаа байлгүй. Сайн like sub дараарай. Нөгөө миний темка төмөж нэг дээр байхгүй юу? Олигтой юу гэх юм бэ? What? Ямар ямар агт. Гүүгэр гүүгэр гэлцэж. Чи миний итгэл найдвар төмөж ёо. За, ямар ч байсан амжилттай давлаа. Тэгээ манайх сайн like sub дараарай. Like sub аар чинь би урамжаад илүү сайн бичлэг контент бүтээгээд орч oh fuck орж ирнэ зөө. Энэ нэг лайтай асуудлыг шийдчихүүлч. Аа, яах вэ? Big Gag SpongeBob Big Big энэ яадаг юм бол box I am box. За, гэс энэ нүлээ энийг дуусгаас нь бүх юм нь аваад янзалж болж тээ. Oh my god, wow. Wow. За, би энийг зүгээр аймар урд авна. Би энэ миний доллар э. Энэ миний би авнаа зөө. За, манайхаа гэс хөгжээ те. За, сайн like sub дараарай. World энэ бас юу лээ нэр бүтээн одоо ингээд контент хийгээд нэрийг бодож олно гэдэг чинь маш хэцүү ажил. Ер нь та нар бичлэг хийгээ сурчих юм бол бичлэг хийдэг хүмүүс нь бол ойлгож байгаа байлгүй. Нэр олно гэдэг бол бас хэцүү. Өөрөө зохионо гэдэг бол ингээд аймар хэцүү ингээд. Бас аймар боддог шүү дээ. Юу ямар нэр өгвөл хүмүүс маань орж ирээд аймар хүн үзэх бол, ямар нэр өгвөл хүн орж ирэхгүй бол гээд боддог шүү дээ. Аймар хэцүү. Тэгээд лайк sub дарах юм бол би урамжаад их урамжаад аймар гоё гоё бичлэг оруулна. Энэ what яа тийм бол те. За, let's go. За яг. 30. Level 30. Level up. Би гей биш шүү. 67 61 гэж нү. 67 67 юм болов уу? Энийг Бразил байгаа юм, Бразил. Канад юм уу, Бразилийн хүн юм уу? Энэ тэгээ долларын тэмдэг, энэ саятан байх аа. Доллартан байх аа. Let's go. За, хааг дээр хөшөө, хааг дээр чи. Нэг дээр. Пика, Пика, SpongeBob, Пика, Пика. Йой. Энэ ийшээ яаж явах юм? What the fuck? Тэ энэ level хэд юм? Level 35 гэж. Би хүрэхгүй мэн л дөө. No fuck, 500, за 500 шүү. Чамаас юу авдгийг? 800, fuck man. Тийш явж үзье тэ хэдүүлээ. За, номер 1, номер 1. А, энэ биш, зүгээр бүжиглэх юм. Стеква Секва гэдэг юм биш. Чеква. Энэ яа юм? Юу ч болохгүй ёо. Манчин, хончин. No, no, no. Who the man, who the man, yeah. Ah, no, no, no. Давалгаа, давалгаа, долоо давалгаа, дахиад мянган жил давалгаа. Худлаа нэг солгой хийж дуулааш. За юу юу. За, let's go. Би шинэ дүртэй. Аа, би бараг Зевс бурхан айн, Тор айн. Один айн. Юу юм бэ? Биш, Marvel-ийн дүр юм ааш юм. Batman, Iron Man, Superman айн. Hulk, Thor айн. Spider-Man. Хүн ахмад, хүн ахмад гэж юу үжиргээ Хенри вэ? Юу хүн ахмад юу лээ, нөгөө ахмад Америк тийм биш юу лээ, нэр юу лээ, нэрийг мартчихлаа. Өөр. Джек ва э гэж хэлдэг те. Бэм бэм офин бүүм. Дараагийн бичлэгээрээ дуу сонсдог бичлэг оруулах уу? Гадаад дуу, Монгол дуу хамаагүй. Би бол өнөөдөр нэг 2 3 бичлэг бол оруулмаар л байна. Энэ бол нэг дэх бичлэг нь. Тэгээд хэдүүлээ чинь 5 sub билүү? 2 sub 2 билүү юу билээ? Нэг хэдэн sub хүрснийг мэддэггүй ш. Гэхдээ sub дарсан хүмүүстээ баярлалаа. Тэгээд ер нь бол sub like хоёрыг бол тэгээд дарж байвал би бас аймар их баярлана. Тэр бас юу лээ. Хажуугаар нь надад урам өгдөг. Би анх хийж эхэлж байхдаа нэг жоохон тийм одоо хүн намайг үзэхгүй байна даа л гэж боддог байсан. Тэгсэн харин үздэг болдгийм билээ. Тэгээд намайг дэмжиж үздэг хүмүүстээ бүгдэнд нь баярладаг шүү. Йоо, ямар хэцүү бэ юм өгч. За чи хөгшөө. За, нэг дээр өгшөө. Гүйгээд let's go. Нөө чи гүйхгүй байсан юм уу? Нэрэ бэ чи хөөрхөн охин байна уу? Аа. Йоо, энэ Roblox хүмүүс гоё юм аа, гоё юм. Яагаад заавал ийм одоо ийм хөдөлгөөн байгаа юм бол ийм. Oh fuck. Пүү юу, what the fuck, 111 Robux. Юу 61 Robux. Я боли ёо. Энэ чинь мангас юм ааши. За, энийг авч. Jack ба нэр энэ бичлэгийн турш энэ нөгөө компьютер нь байхгүй байгаа бах. Тэгээ та нар тэгээд битгий тоогоорой, нэг оппоны шиг нэг холих цагаан сарал. Тэгэнгүүт ард нь далавч малавч тэ битгий тоо гэдэг шиг Фононы шиг битгий тоогоорой энэ компьютерийн энэ mouse гэж ёо, fuck. Энэ үхдэг байсан юм уу? Жеба 6 7 6. Гэхдээ энийг бүр авчвал те гоё харагдчих өстэй. Нэг одоо орчлон ертөнцийн бурхан шиг ай өөрөө нэг өргөмжилчжээ. Oh, yo, shit. На. За яах вэ тий? Яах вэ бас? Нэр edit хийштээ. Fuck. No, одоо ингэж хөгжиж дөө. Edit хийх юмаа мартцсан тий. Тэгээд олигтой хурдан болж өгөхгүй. Йоо, би чинь ямар тэнэг юм бэ? Олигтой хурдан хөгжихгүй. Нөө ямар гоё юм бэ? Вау. Gold гинүү. <gasps> Тэр харыг авчих юмсан. Хар нь яг энд гараад ирвэл те. Юу баярлаа шүү дээ. Okay, bye. 8 level гинүү. 8-тай биш, 10-тай юм биш үү? Энэ чинь ямар хурдан. Жапна энэ бас Канад манад ээ. Бас итгэцэн байна. За. Гэлзээ. Хабай хабай. Тэгээд энэ бичлэгийг дуусгасны дараа би энийг дахиад тоглоно заяа. Тэгээд бүр аймар сайн хөгжүүлж байгаад та энэ үеийн аварга болоод хэдэн үетэй юм харч ил та. Портлоор 14 15 15% юм уу? 16% байгаа хэ. За 20. За яг 20. Jack Fan энэ чи Солонгос уу, Корея юу эсвэл Хятад уу? Энийг энэ нүд нь хөхөрсөн, энэ ингээд одоо хөмсөг энэ урвайцсан хүн байна. Оо вау, чи за мэдгэц. За энэ үрээд бичлэг маань дуусч байна. Гарахаас өмнө мэдээжийн лайк sub дараарай. Bye bye.